уран бүтээлчид өөрсдөө нэг тийм өрмөц ертөнц. Тэр өрмөц ертөнц одоо хайрыг юу гэж хүлээж авдаг бол? Ер нь уран бүтээлч хүмүүс, өрмөц хүмүүс гэдэг нэг тал. Нөгөө талаасаа бол уран бүтээлч хүмүүсийн дотоод ертөнц, сэтгэл зүйн ертөнц бол өөр байдаг л та. Аливаа юм одоо зүгээр ингээд модыг харлаа гэхдээ өөр одоо бодлоор харна. Өөр өнгөөр харна. Тэр үүтэй адилхан мэдээж одоо энэ орчлын ертөнцийн хамгийн одоо сайхан нь, хамгийн гигэн нь магадгүй одоо энэ орчлын ертөнцийн амьд байгаа хөг аялгуун нь бол хайр шүү дээ. Хайр дурлал. Жишээ нь хүн өөрөө одоо сайхан байх, царай нь гэрэлтэх, сэтгэл зүрхэн залуу байх, одоо юу гэдэг нь амьдралын өөдрөг харах тэр хөнгөн, тэр одоо торгон нандин ертөнцийн одоо юу гэдэг нь тэр торгон нандин одоо юу гэдэг нь мэдрэмж нь бол хайр. Тэгээ хайр бол хүнийг хөглөдөг, ялангуяа зохиолч яруу найрагч хүнийг бол хөглөдөг. Магадгүй би одоо ганц бич биш, бүх зохиолч яруу найрагчдыг одоо шүлгийг нь бичүүлсэн яруу найрагч зохиолчийн энэ ертөнц рүү оруулахад оруулсан тэр шидэт өвдс нь бол одоо хайр байсан болов уу, хайр дурлал байсан болов уу гэж боддог. Хайрыг яаж харахаас, хайраар яаж хөглөгдснөөс, тэ хайрын тэр ертөнцид өөрийгөө яаж одоо олж харснаас тухайн хүний хэн болох нь тодорхойлогддог болов уу гэж боддог. Тэр хайр бол ялчгүй яруу найрагч уран зохиолын ертөнцийн урлагийн хүмүүсийг ч биш, хувь хүнийг ч хүртэл өөрийн хэн болох вэ, хэн байсан бэ гэдгийг өөрөвлөл хүн өөрөө өөрийгөө танихгүй явж хат хайр бол марга нээж өгдөг болов. Магадгүй оршин ертөнциг бас одоо арай өөрөөр, арай одоо өөр өнцгөөс хараа явж итэл хайртай уучирсанараа хүн дахиад өөр нүдээр, дахиад өөр мэдрэмжээр, дахиад өөр ертөнцөөр бас энэ орчлоо ороо гэж угаарч мэдэрч эхэлдэг болов гэж боддог. Тэгэхээр хайрыг бол би энэ ертөнцийн одоо өмнгийг холж арах, гоо сайхныг олж харах, сайн сайхныг олж харах зүрхний гэдэг юм, сэтгэлийн түлхүүр гэж ойлгодог шүү дээ. Хайрыг яаж онгойлгосноос, хайрыг яаж мэдэрснээс, хайраас ямар аз жаргалыг тэр хүн амтлснаас, тэр хүний одоо хэн байх нь, орчлын ертөнцийг яаж тулах, тэр ертөнц нь нэгдэх юм болов уу гэж ингэж бас боддог. За шүлэг үчихгүй л бол бие гэж. Шүлгэн би гун жимжиглэж өчдөг. Шүлэг үчихийн тулд нутаг ижи зүг яардаг. Шүлгэн би уярч гэгэлзэж тэрэлдэг. Шүлэг төрхийн зөнд аавынхан, адууныхан дэр гэд хорогддог. Шүлгэн би ухаарч уянгалж өчдөг. Шүлэг эрхийн зурхайд тархинда зүрхэндээ нисгэж бяцлагдаг. Шүлэг, шүлэг л бичих гэж би бүсгүй ятхыг тунхлын аястай орхиж устдаг. Бүтэн нойргүй сэрвэлзэн гэгэлзэн хөрвч чондог. Өнг мөнг ям балдраас дайжин өрн холын солонгийн зүгийг зорддог. Шүлэг, шүлэг л бичихгүй болов би биш огт танихгүй нэгэн болчих гээд байдаг. Орчлонд гэгээ мөрүүлдэх зүрх сэтгэлгүй болчих гээд байдаг. Амьдралд уйтайхан санагдаж аз жаргал баяр баясгаланч хаяа утгагүй мэт бодогддог. Зүрхэнд минь нэг яруухан хөнг, сэтгэлд минь нэг намуухан өнг дутаад үйлгдээд байдаг. Шүүр салдан шүлэг бичих минь шунан дурлан уянга дурлах, уянга тэрлэх минь бурхны төрөг, уяны үйлдэл хүн байхын учир хол явахын учир гэж боддог.